1990 оны үед устж өгөө болсон нэг бүтээн байгуулалтын ажил бол сумдад ашиглаж байсан төвлөрсөн халаалтын систем. Тэгвэл Ховд аймгийн сүүлийн жилүүдэд энэхүү бүтээн байгуулалтыг дахин сэргээж ашиглалтанд оруулад байна. Тухайлбал, хувийн болон орон нутгийн хөгжлийн сангийн дэмжлэгтэйгээр 2019 онд гэхэд 13 сумыг төвлөрсөн халаалтын шугам сүлжээнд холбосон байна. Ингэснээр хөдөөгийн сумдад орон сууцчлуулах хөтөлбөр хэрэгжүүлэн төрийн албан хаагчдыг орон нутгатаа тогтвор суурьшилтад ажиллах орчин нөхцөлийг бүрдүүлж байгаа юм а. Төрийн болон төрийн бус байгууллагууд тог тогтоо орчинд үйл ажиллагаагаа явуулах нөхцөл бүрдүүлж байгаа. Хоёр дахь асуудал бол хөдөө орон нутгийн сумын төвийн багуудыг төлөрсөн халаалтын шугам сүлжээнд холбох энэ суурь нөхцөлийг бүрдүүлсэн. Гурав дахь асуудал бол орон сууцчлуулах ажлыг хөдөө орон нутг суманд эхлүүлэх асуудал. Ингэснээрээ бид шилжилт хөдөлгөөнийг аль болох багасгахна гэж харж байгаа. Анхнаасаа ч зарим сумдад орон сууцны ажил эхлээд ажил хэрэг болоод явж байна. Ийм учраас энэхүү ажлыг бид хотын хөгжлийг хөдөөд авчрах томоохон ажил болсон гэж дүгнэж байгаа юм а. Хөдөөгийн сумдад төвлөрсөн халаалтын системийг дахин сэргээсэн бол аймгийн төвийн халаалт дулаанэгч сайжруулахад хувийн хвшлийнхэнтэй хамтран дорвитой ажил хийсэн байна. Дулааны бадамлах төл компани 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд засварлаагүй 3.2 км дулаан дамжуулах төв магистраль шугамын шинэчлэлийн ажлыг хийж гүйцэтгэжээ.